За сайн байцгаана уу? Та өдөр болгон интернетэд байдаг бол нэгэн аппликейшн утсандаа суулгаад койн олборлох боломжтой. Энэ койныг Монгол мөнгө болгож төгрөгт хөрвүүлж датах бүрэн боломжтой. За Telegram гэдэг аппликейшн байгаа. Энэ аппликейшн нь одоо ерөнхийдөө Viber, Facebook, Messenger-тэй адилхан харилцааны одоо аппликейшн. За энэ аппликейшнээр дамжуулж Litecoin, өөр бусад олон coin цуглуулах боломжтой байдаг. За та эхлээд Telegram-аа өөрийнхөө утсанд татах хэрэгтэй. За Telegram бол ийм аппликейшн байна. За дээрэс нь одоо Telegram-аар дамжуулаад Litecoin цуглуулснаа одоо хэрхэн татах вэ гэхээр trade цэгийн дээр бүрт хүлээ, trade цэгийн менээр валют арилж агаар одоо сольж авдаг. За бидний цуглуулах coin бол одоо Litecoin, Litecoin бүгд гэж байна. За өөр маш олон төрөлтэй. Энд бол 6 төрлийн талаар юм. А гэтээ Litecoin бүгдийг төлөх үе. За trade цэгийн эмэнд одоо яаж таталт хийж болохыг бол энд хэсэгт одоо би харуулж байна. За Litecoin маань одоо ингэж гарч ирнэ. Litecoin click bot. За тэгэхээр энд өгсөн байгаа линкээр дамжуулж та бүртгэлээ үүсгэнэ. За утаснаас орж байгаа хүмүүс болон компьютерээс орж байгаа хүмүүс ялгаатай. Утаснаас орж ирж байгаа хүмүүс бол send message дээр дарна. За ингээд бүртгүүллээ, бүртгэл үүслээ. Меню руугаа ороод visit sites руугаа ороод go to websites руугаа ороод нэгэд одоо зуршлагаа үзнэ. Компьютерээр орж иж байгаа хүмүүст бол ийм шалгах юм хэсэг бол гарч ирнэ. Утсаар орж байгаа тохиолдолд бол шууд зурчлага руугаа ороод go to website гэдэг дараахад зурчлага руугаа ороод 10 секунд одоо эсвэл цаанаас нь өссөн 30 секунд 60 секундыг одоо дуусгаж буцаж сэс рүүгээ ороход одоо таны баланс өссөн, coin цуглатсан байх болно. Visit sites, go to websites. За ингээд одоо шинэ одоо сурчлага дарах хэсэг маань гарч ирж байгаа, сурчлага маань гарч ирж байгаа. За сурчлагаа 10 секунд заавал үзэх ёстой. 10 секунд үзчихээж таны coin, таны баланс өснө. За withdraw гэдэг хэсэг байгаа. Чисэн дээр. За меню дээр энэ нь одоо таны доо тал нь хид хүрээд таталт хийх боломжтой юм бэ гэдгийг одоо зааж өгдөг. За тэгээд асуух зүйлээл одоо comment хэсэгтэр асуух бүрэн боломжтой шүү. За тэгээд trade цэгийн мен дээр хэрхэн одоо бүртгэл үүсгэх вэ, данс нээх вэ гэдэг бол одоо маш олон заавар байгаа. Тэр зааруудыг дагаж одоо дансаа нээгээрэй. За Litecoin-ийг нийт одоо сараас 45 хоногийн дотор нэг бүхэл болох боломжтой. Нэг бүхэл нь бол $140, $130. Энэ нь бол одоо Монгол мөнгөөр 350-аас 400 мянган төгрөг. Та одоо гишүүн өөрөх бол доорог нь нийлсүүлэх бол реферал линкээ одоо явуулах хэрэгтэй. Реферал линк нь бол одоо меню реферал гэсэн хэсэгт ороход одоо линк нь гарч ирнэ. Тэр линкээ одоо хүмүүст өгч өрсөн тохиолдолд таны coin илүү хурдан өснө. За ингээд та бүхэн маань одоо сул чөлөөтэй цагтаа одоо утсандаа 5-10 минут зарцуулаад coin цуглуулаарай.